Гар өлөө салган духтай байрлалцсан нүдэн амнөө. Гүнз гэмсгалооч ааж мар гаргаарай. Дахин нэг удаа гүнз гэмсгээ аваад ааж мар гаргахдаа биетэн сулран тайвширч байгааг анзаар. Дахин нэг удаа гүнз гэмсгэл авч анхаарлаа. Хамраар урсан гарч бэ амсгал дээрээ төвлөрүүл. Энхүү анхаарлаа амсгал дээрээ төвлөрүүлэхэд та улам илүү тайшрам бочин сүрмөстэн солорч улам илүү амар тайвныг мэдэрч байна. Одоо анхаарлаа хөлийн хуруун дээрээ авчир. Хөлийн хуруугаа нэг нэгээр хөдөлгөөд аачмаар нэг нэгээр тоолно. Хөлийн 10 хуруугаа нэг нэгээр тоолсоор, тоолсоор, тоолсоор байна. Тоолох бүрт би сэтгэлтэй, оюун бодолтой тайвширан, гүн тайвширал амар амгалан олж байна. Гүн гүнзгий, гүн гүнзгий амар тайвныг мэдэр. Гүн амар амгалан тайвширлыг ол. Одоо анхаарлаа хөлийн хуруунаас дээшлүүлж, шилбээ, гуяа мэдрээд, сууж байгаа суудл дээрээ анхаарлаа авчир. Сууж би суудлаа мэдэрч, гуяа суудл дээр хурж байгаа тэр хэсгийг анзаар. Дулаан байна уу? Тухтай байна уу? Таатай байна уу? Хэсэгхэн хором инхүү суудлаа мэдэр. Гүн гүнзгий, гүн гүнзгий амар тайвны мэдэр. Гүн амар амгалан тайвширлыг ол. Анхаарлаа дээшлүүлсээр гидсэн дээрээ авчир. Зүүн гараа яг одоо сунгаад гидсэн дээрээ тавь. Амсгал авах гаргах үед гидсэд нь томболцож байна шүү дээ. Одоо амсгал авах үед гидсэд нь тоож, амсгал гаргах үед гидсэд нь сулран доошолж бууж байгааг анзаар. Дахин хитгэн хором, хитгэн амсгал ийхүү анхаарлаа гидсэн дээрээ авчраа. Амсгалаа мэдрээд хэдхэн хором сууно. Одоо анхаарлаа зүрхэн дээрээ авчирно. Баруун гараа зүрхэн дээрээ байрлуул. Энхүү зүрхний зохилт бүрээ яг одоо мэдрээрээ. Дахин хэдхэн хором зүрхний зохилтоо улам тод мэдэр. Тан тадоос тод цоглох ам бэлэлэгч ийм сайхан зүрх байна шүү дээ. Зүрхээ зүрхний цохлоо мэдрээд гүн гүнзгий гүн гүнзгий амар тайвныг мэдэр. Гүн амар амгалан тайвширлыг ол. Анхаарлаа одоо дээшлүүлсээр хамрын үзүүр дээр авчирно. Хамрын нүхээр орж буй агаарыг мэдэр. Энэ агаар температуртай, ямар температуртай, ямар химнэлтэй, бас ямар ширхэгтэй байна вэ? Хамрын нүхээр гарч буй агаарыг мэдэр. Энэ гарч буй агаар ямар температуртай, ямар ширхэгтэй, бас ямар химнэлтэй байна вэ? Амсгал орж бас гарч буйг инхүү мэдрээд гүн гүнзгий, гүн гүнзгий амар тайвныг мэдэр. Улам бүр гүн амар амгалан тайвширлыг мэдэр. Анхаарлаа одоо хүзүүн дээрээ авчирно. Сандарч твдэх үед хүзүүний булчин хамгийн түрүүнд чангардаг. Харин одоо аль хэдийн тайвширсан, суларсан байна.
Хүзээгөө хоёр тиш хөдөлгөөд булчин шүрэмстэн улам илүү тайвшир сулрж байгааг мэдэр. Гүн гүнзгий, гүн гүнзгий амсгал аваад гаргахдаа хүзүүгээ хоёр тиш хөдөлгөөд улам бүр амар тайвныг ол. Гүн гүнзгий, гүн гүнзгий амар тайвныг мэдэр. Инхүү хөлийн хуруунаас хаврын үзөр хүртлэх, хүзөө хүртлэх бүхий л биеийг ажиглахад анзаархаад бүхий л идэрхт эргэнтэйгээ хамт байхад та улам илүү тайвширлыг олж байна. Өдрийн туршид хүссэн үедээ, хэрэгцээтэй үедээ сандарсан, санаа зовсон бүхий л үед та энэ тасгалыг өөрөө хийх боломжтой. Ийхүү одоо та нүдэнээгээд ямар их тайвширсан, амарсан байгаагаа анзаар. Амар амгалан тайвширлыг олох ийм амархан шүү дээ. Бид бодлоо хизээж өөрсдөө ялан дийлж чадахгүй. Харин анхаарлаа бидээрээ авчрах төдий ийхүү хөлийн улнаас толгойн орой хүртэл бие анзаарах төдий л та өөрийн дотоод хүчээ нээж чадаж байдаг. Цаныг хоош татагч, сандрагагч, стресс төлөгч, бухимдуулагч тэр айдас санаа зовнил өгчөр бодлоодаас өөрийнхөө чөлөөлөн дотоод хүчээ та ийхүү өдөр бүр нээж чадна. Энэ дасгалыг өдөр бүр хийгээд улам илүү гүн амрамглан тайвширлыг олоорой. Энэ тайвширлыг олох үед та бодлоо удирдах, захирах чадамжтай. Хорт муу бодлоодаас өөрийгөө чөлөөлөх чадамжтай гэдгээ одоо мэдэж авлаа. Энэ дасгалыг өдөр бүр хийгээд амар тайван аз жаргалыг өөртөө өдөр бүр бэлэглээрэй.